За сайн бацхан уу? Бүжээ нөө ээлжид бичлэгээ хийж байна. Удахгүй эхлэлгийн цаг болох гэж байгаа юм байна. Манай бас 11 дэх жилдээ зохион байгуулах гэж байгаа гинэ. Заавал ягаад бид нар ганцхан өдөр эхлэлгийгээ хайрлая гэл одоо би энийг урайлах хэрэгтэй юм байна. Яг хүм өдөр байх хэрэгтэй л да. Гэхдээ өдөр болгоно л бид нар эхлэлгийг хайрлах талаар бодож болох юм. Ягаад гэвэл хүн чинь байглаасаа л хамаарч байгаа. Амьтны эми чинь байгаль дэлхийн хордчингууд хүмүүс бид нар өөрсдөө л хордчдаг. Одоо ингээд дэлхийн нийтээр коронавирус гэж бүгд айдастай хүчтэй байна л да. Гэхдээ альва нэг юм чинь заавал учир шалтгаантай байдаг байхгүй тий. Энэ амар олон нийтийг хамарсан вирус юунаас олж тархсан юм тий. Яагаад хүн төрлөختн ийм амар одоо өвчнөр өвдөд байгаа нэ? Энийний гол шалтгаан бол бид нар байгальтайгаа буюу орчинтойгоо одоо язгуур үндэс тэ оршихуйтайгаа л буруу харьцсны гол шалтгаан шүү дээ. Яг зөв. Уусаа одоо бид нар аюу олон тийм үг сонсч ирсэн замжсан хэрэгэлдэг баг. Аливаа юм хоорондоо гинжи хэлхэн дэйдэг гэдэг. Тийм ээ? Бүгдөө сонссон, мэдсэн мөртлөө яг тэрийг дотоод мөн чанар тэр үгийн мөн чанар бид нар ойлгохгүй үгүй гэдэг чинь бас нэг асуудал болчихж байгаа байхгүй. Зөвхөн хүн гэж тасалж аваад тийм бид нар одоо тухай бид нар хүн болгоны нэг та нар өөрсдөө ч гэсэн анзаарсан баг хүн болгоны тухтай орчин өгсдөг тийм гэртээ ч гэсэн тухтай ажил дээр ч тухтай гадуур салхинд гарсан ч гэсэн өөртөө тухтай байх хэвээр тэр тухтай сэтгэл салхинд тухтай байх хэвээр гэдэг юу гэж хэлж байгаа нэгэр хөдөө ордоо явахаар бид нар гоё юм одоо цэвэрхэн байгалыг хүсдэг тийм үү А тэгэл бид нар хаа дуртай газараа суух одоо надад эвтэхэн сайхан байв бид нар газар сууна гэж боддог. Гэтэл тэр болгон чин ганц хүний амьдрал одоо хүний тэтгэгч байгаль гэх юм бол зүйл биш штэ тийм үү? Энэ маань ганц хүний тэтгэгч би хүн бидрэг тэтгэдэг тийм ашгу бидрэг тэтгэдэг зүйл биш. Энэ маань цаана байгаа тэр асар жижиг одоо юу гэм байгаль элементүүд байна. Дээрэс нь шавж байна. Тийм ээ? Энэ болгоны бас л орон гэр байгаа. Гэтэл хүн гэдэг бид нар бол ихтлхийгээ болоход юу гэж боддог вэ гэхээр бидний л өмч юм шиг боддог. Санддаг. Тэгэл ерөөсө байгаан бүхнийг нь өөрсдийнхөө хамж шинэ үйл хэрэгсэл тохируулаад хэрэгж ашиглахыг бодод идэв байхгүй юу? Тэг эндээс ч юм бол өөрсдөө хэрэг тохирч та хамгийн гол нь тий? Тий. Ингээл нөгөө гинжин хол бидний тэр нөгөө миний төрөнд дурцсан нөгөө бидний хэлэг дуртай ярих дуртай нэг үг хэлэг гэдэг ааш чи тий? Гинжин холбоо хэлхээс экосистемийн хоорондын уялдаа холбоо гэж ярьдаг тийм үү? Эднэр чинь л бас энэ яг л бид нар хүн гэсэн дотор ороод явдаг л байгаа байхгүй юу? Тий. Цаашдаа тэгэхээр одоо ингээд байгаль дэлхийгээ хайрлахгүй зөвхөн хүн биед лай тухтай сайхан амьдрах ёстой гэж бодоод ах юм бол ер нь юу болох вэ? Хөөе юу болох талаар эрдэмтэн мэрэгд ян зүрийн санал төвшүүлж байгаа байхгүй юу? Одоо 2030 он гэхэд ийм болох нэ шүү, тийм болох нэ шүү гэж бид нар зөндөө сонсож байгаа мэдээлэл ирсэлэр тийм үү? Одоо нөгөө мөрсөн уулууд бүгд тэ хайлаад юу болох нь өнтрийг аль тийм ээ? Прогноз гаргаад байна шүү дээ. Урчичилсан одоо зэрлэг амьтад иймэрхүү болох нь бидний үндний ус ямар асуудал орох гэдэг юм гээд хүн болгоо янз бүрийн мэдээлэл хэрэгслэр одоо сайхан зөндөл бол мэдээлж байгаа уншиж байгаа. Гэхдээ бидний хүмүүс бидний нэг хамгийн том алдаа юун дээр байдаг вэ гэхээр бид нар хизээч тэрнийхээ түүх бидний хийгээд байгаа буруу үйлдэл тийм үү? Бид нар өөрсдөө хитрхийн ая тухыг бодсноос болоод замбараагүй үрлэгэн хэрэглээ гэж байна тийм ээ. Энэ болно түүх бид буурлах хэрэгтэй юм шүү. Бид нар бас нэг арай нэг баг хог хоёул гаргадаг ч юм уу. Амьдралын явшил дээр бид нар болж орлуулж болох юм яагаад бид нар ингэж хийчихдэг юм бэ те иймэрхүү одоо сэтэл шин санааг бас бид нар толгойд буулгаад тэрийг амьдралын хөвшил болгох хамгийн чухал одоо алхамт хийх хэрэгтэй болчиход байгаа юм. Тэгээ энэний үднээс ч гэсэн одоо та нар сонсон болно бид нар ихтгэлийн цаг гэл жил болгон 3 сарын сүүлийн 7 өдрийн хагас өдөр ингээл нэг тэмдэглээд байдаг. We didn't listen when they said it can't be done. We're on a mission to prove everybody wrong. We had a vision, now we've risen above everyone. We didn't listen when they said it can't be done. Гэхдээ хардаа танах зөндөөл тэмдэглэх юм. Усад ололсны байгуулгач гэсэн байгуулгач нь хамгаалаг ээл ярих юм. Тэгэд үрдүн ерөөсө гардаг юм уу? Гардгүй юм уу? Гайхах. Одоо ч би нэгтлэхийн цаг гэдэг чинь 2007 онд анх Австралийн Сидней хотноос үсэлтэйгээд бид нар айгүй олон газраас сонсчихсан баг сан сонссон баг л да тий. Тэгээ манай Монгол болохоор 2010 оноос хойш бид нар тэмдэглэсэн 10 онд тэмдэглэж байгаа нь 11 жил хийж байгаа байхгүй юу. Тэгээд яг нь дэлхийн бусад энэ жоо дэлхийд аяар тэмдэглэдэг хөдөлгөөн байхгүй ихтлийн цаг гэхээр ерөөсөө ихтлийнхаа төлөө бид нар ямар нэг юм хийгээч гэдгийг бид нар уриалаад байгаа. Тухайн уулс орон болгон янз бүрийн байгаль орчны асуудлууд байгаа.
Тэгэхээр тэр байгаль орчныхаа асуудлын нэг асуудал руу чиглээд ийм юмны төлөөгөл хүмүүс одоо хөдөлгөөнд нэгдэл бүгдөө нэгэн дуу хоолойгоор тэ өргөөд засгийн газар ч юм уу тэ холбогдох эрх бүхий байгууллагуудад хандаад тэгээ тэрний хүчинд аюу олон одоо улс орнууд бол тэрнийхээ одоо дараачд байгаа тухайн асуудлаар чиглэсэн бодлогын бичиг баримттай болох ч юм уу тийм ээ. Гэхдээ энэ маань нэгэн жилийн хугацаанд бас бүтэхгүй л дээ бид нар ч зарим газар нь 5 жилийн хугацаанд төсөлж яваад тэ энэ сануулан гэж хийсээр байгаа 5 жилийн хугацаанд хийж яваад энэ амжилтанд хүрсэн байх жишээ. Манай Монгол улсад гэвэл бас хүмүүс сонирн байж магадгүй л дээ. Ховд аймгийн 100,000 мод гэж та бүхэн одоо сонссон байж магадгүй. 100,000 мод гэдэг хөдөлгөөн 2018 оноос хойш эхэлсэн байгаа. Энэ маань яадаг хөдөлгөөн бэ гэхээр зөв ерөөсөө л Ховд аймгийн яг аймгийн төв рүү орж ирдгийг бид нар одоо нэг ирсэн гийчтэй модоор өгчээ гэсэн тийм анхны санаа гарч ирээд тэгээ энэ маань бас яг ихтлэгийн цагийн үеэр яасан баггүй санаачлалганы нь бол таарад тийм тэгээд орнохлох хүмүүсээс мөнгө өсгөөд за гэхдээ бид нар чинь ерөөсөө л заах одоо Ховд аймгийнхаа заах байсан ч хамаагүй төрийн албан байгуулалт хамаагүй те эдгээр ингээ хандивын аян явуулаад хайрцаг явуулаад тэгээд ил тод мөнгөө зарлаатай хитэн төрний ханд орж ирсэн бэ гэдэг. Тэгээд 18 оноос одоо энэ жил 2 дахь жилдээ явж гэн гэсэн үг юм байна те. 18 онд эхэлсэн гэдэг чинь одоо энэ жил 3 дахь жил гэж болох юм байна. Тэгээд одоо бол ерөнхийдөө оргуулт бол сайн явж байгаа. Тэгээд жилээс жил хамтдлагч хүмүүсийн там бас өсөж байгаа нь их сайхан байгаа. Зарим харагдаад эхэлж байна тийм. Зарим тэгээ мөнгөө бол нөгөө шууд бус утгаар буюу байгууллагын нэрэмжтгээд бас нэг тийм зарим мөнгө өгөхгүй. Заавал мөнгийг бид нар шууд утгаар өгөх аргатай биш шүү дээ. Яг тэр талбай дээр нь зарим байгууллагаараас нийлж мод тарьдаг ч юм уу тийм үсгээр хөдөлж авдаг ч юм уу. Иймэрхүү байдлаар бас нэгж байгаа байхгүй. In 2015, the world achieved a major climate milestone in Paris, but it is only the beginning. Our actions today will define our tomorrow. Манайха одоо хамгийн их байгаль орчин энэ гэж ярьдаг хүмүүс хэвгүй. Тэгсэн хэрнээ яг байгаль орчны төлөө мөнгө босгоцгоо ч юм уу те. Ядч ил хогоо англи гэхээр тоодгүй ховор штэ. Аха. Ховор штэ. Тэгэхээр анзаардгүй те. Одоо ингээл энэ ихтлгийн цаг бөөнөрө зөксөн мөксөй гэхлээр хүмүүс хэр оролцож байна юу? Ер нь бол яг та бид нар тавхан арга хэмжээнд бол нэг 400 500 хүн бол цугларддаг байсан. Өнгөрсөн жилүүдэд те. Энэ тоо нэмэгдэж байна уу? Тогтмол гэдэг ерөнхийдөө тогтмол. Яг бүр анхны эхний эхлүүлжсэн жилийн бат бол харьцангуй нэмэгдсэн ч гэсэн бүр тэгэж ингэж хөдөлгөөн болтлоо олсож чадахгүй байна л да. Уулын болдог бол тий. Тэгээ бусад байгууллага төрийн байгууллагууд ингээд дэмжиж ингээд бүгдөө сайхан орцол бас сайхан. Гэтэл манай дээр бол өмнөх жилүүдэд нь бол энэ зориг сангийн дээр гэдэг байгаль хамгааллын манлайлагч залуус төлөө би одоо буруу нэрлэлж магадгүй уушлаа. Тэгээ эндний залуучууд бол жилийн жил аюу сайн оролцдог. Дээрээс нийслэлийн байгууллагын газар бас бид нартай аюу сайн хамтарч ажилладаг гэсэн тий. Нэг юм хөө бас байгууллагууд байгаадсан. Тэгсэн ч гэсэн бид нарын хүч бас л дутагдталтай л байгаа байхгүй юу? Тийм ээ. Энэ жил одоо дэлхийн цагаар юу хийх вэ? Эхлийн цагаар уу? Эхлийн цагаар. Тэгээ бид нар одоо ерөнхийдөө цахим ертөнцийнхээр л илүү хүмүүст мэдээлэл өгч хэрэгтэй л явна да. Нөлөөлөх. Тийм нөлөөлөх. Тийм. За за тий. Тэгээ ер нь тэгээд гэхдээ бидний гол барьж байгаа сэдв энэ жилийнх бол хувцар. Хувцрын хэрэглээг л бид нар аль болох багасгах. Тэгээ хувцрын хоролбол гэж үү. Бид нар нүдэн тарахгүй мөртлөө хувцар гэдэг зүйл чинь бидний хоол хүнсээр чсэн дамжиж бидний амар ороод тэгээ эрүүл мэндэд нөлөөлөх хэмжээд орчод энэ шүү гэдгийг л бид нар хүмүүстэ мэдээлэл өгөх зорилгоор бас нилээ хийдэг юм. Төлөвлөөд бас зарим нь одоо ингээд байгууллага фэйсбүүкээр хүртэл тавиал ингээд ажиллал явж байна. За ер нь бол хүн ингээд нэг хэд мэддгээсээ болоод бас нэг алддаг юм шиг. Эсвэл мөр огт мэддгүйгээсээ болоод алддаг юм шиг санагддаг л та тий. Одоо би болов ингээд сүүлийн үед яг ингээд хог хайгдл гэлгаруут гэл англиж ялгах хэрэгтэй гэл тий байгаль орчны сэдвэрүү илүү өөрөө ороод байгаа учраас мэдээллийг илүү мэдэх тусмаа л бүр ингээд сэтгэл санаа зовоод бүр ингээд оролцмоор санагдаад ах юм. Гэтэл ингээд зарим хүмүүс маань ерөөсөө нэг их таахгүй ч юм уу надад хамаагүй гэж ботоод ах шиг юм л да. Тэгэхээр одоо та ингээд олон хүмүүс үзэж байгаа бэлгүүдээ үзүүлэхийг хичээж байна шүү дээ тий. Тэгэхээр энэ хүмүүст хандаад ерөөсөн энэ байгаль орчин гэдэгтээ бид нар анхаарах ёстой гэдгийг те яг монгол хүний сэтгэхүүдэнд харуулаад гэдэг юм уу да. Яг монгол хүний зүрх сэтгэл цаахан тусдал тайлбарлаад хэлээдэг үү том юм битгий бодоо. Та зүгээр л амьдралынхаа өдөр тутмаа нэг хараад үз. Өнөөдөр танад огтын хэрэгцээгүй шаардлагагүй ямар их хог гэрч чи аварсан бэ? Бид нар шаардлагатай юмдээ л мөнгө зарж бас сурмаар байгаа байхгүй. Энд чинь таны эдийн засгийн ч гэсэн бас чухал.
телевизэн зар сурталчилгаар хараад оох энэ манад хэрэгт хэрэгтэй юм уу? Оох энийг ингээ хэрчилдэг гэж юм төхөөрөмж гэж байна. Бидний гараар өөрсдөө айтан хэрчилж чадна штэ. Дими бид нар юмыг дахиж одоо нөгөөт нь дандаа хөвчлэн хумцраар хийсэн материалууд гэдэг үгхгүй юу? Бодлож аваад тэр нь тэгээд огт хэрэгцээгүй тоосон дарагцраад буцаалах хогийн санд орох. Жишээ нь зүгээр та өдөр тутмынхаа амьдралыг нэг эргэж хараад өөртөө зөвхөн хэрэгцээтэй байгаа хүмүүс бодлож авдаг. Тим хандлагатай болоод энийг амжилттай нэг хэрэгжүүлдэг болооч хэл гэж хэлмээр. Аа тэгээд үнхээр нь бас нэг байгаль орчинд буюу эсвэл хог хайж байгаа ч юм уу тийм ээ. Аа эсвэл одоо та нарын найз нөхөд нь хоёр бас аа нагнадаг ч юм уу. Одоо хүмүүс чинь хавар болохоор зэрлэг амтд цус хуун гэл аимшигтэй үйл хэлсэн шүү дээ тийм ээ. Энэ бүхний мэддэг бол та нар найз нартаа нөлөөлөөч. Яаж нөлөөлөх вэ гэхээр зэрэг хамгийн энгийн арга бол хүн би биендээ хилж ярьж за орчилж ингэж биемдээ ханддаг бол бас л гэдгийг хүсмээр байна. За баярлаа. Баярлаа. Join me and millions around the world. 一起观点支持 Earth Hour. 地球一小时. Conéctate con la naturaleza. I'm switching off for Earth Hour because I think our planet is worth fighting for. 5, 4, 3, 2, 1. More than 180 countries turned off the light. Several famous sites in London and Paris also went dark. For Earth Hour, a grassroots movement shedding light on climate change.